Та бүхэн Японы алдарт бурбон шигтлаад нэг медик баг. Тэгвэл бурбон брендийн жигнэмүүд манайд аль хэдийн ороод ирчихсэн доот талын дэлгүүрт зарагдаад эхэлсэн байна. Амт чанарын хувьд үнэхээр тасарсан хизээч мартагтааргав нэг тийм дурсамж сэтрээ сэтгэлд үлдсэн. За заа ямар ч юм хөйж ихмэг ороод ирсэн байна лээ. Манайх нэг амтлаад үзээрэй. Японы жигнэмэг бамброчтэй бурбон. Тэг. Сэн байцгануу? Өнөөдөр та бүхэндэ зориулж миний ярих кино бол 2006 онд анх нээлттэй хийжсэн Fearless хэмээх бойовын драма фильм байна. IMDb дээр 7.6 үнэлгээтэй 90 сая ам нар бүтэлж 68 сая долларын ашиг олсон Gold Turtle Jet-ийг төвсөн. За ингэ бүгдэрэг кинонд орцгоо. Хятад улс 1910 он Шанхай хотод хүм болгоны сонирхлыг татсан тулаан болж байна. Англи, Бэлг, Испани, Япон гэсэн дөрвөн орны хамгийн шилдэг дайчид Хуа Янжоу гих уушүүгийн мастертэй хүчиг үзэх болно хамгийн эхний хүрсэлдэгч нь ушугийн мастер 1 минутын дотор ухаангүй болго. 2 дахь дэгжин залуугч гисэн хоолоод нь жат тулан сүгрүүлж аван. Харин 3 дахь нөхрийг мастерын 4 дахь хүрсэлдэгч бол ялагдчихгүй танака. Яг тулаан эхлэхээ хэвцэгтэй тэр мөчд хуа янжоугийн нүдэн түүний өнгөрөөсөн бүхэл амьдрал харагдан өнгөрнө. Бидэнд 30 жилийн өмнөх жаахан хүү харуулах бөгөөд тэр одоо ушугийн эрдэмэг төгс эзэмсэн нэг мастерын бэлтгэлик нууцаар ажиглаж байна. Багаш өлтрөн хөө нөгөө мастерын хичээл дээр орж ирэх боловч мастер ихэд дуурлаж чамаг би энд оорулж ирэхгүй гэж хэлсэн байхагж зандардаг. Үнэхээрхдээ энэ мастер Хуа Янжоогийн Аав нь бачтардаг ч гэсэн тэр ягаад чимбэ хөөгөө тулааны урлагаар хичээллүүлдэггүй. Аавдаа урусса хөө өд нууцар бэлтгэл хийж байна. Харин хоогийн хажууд нэгэн ижил насны хөө хичээлэн таттаж байдаг. Энд яалык жинс үнгэ. Тэр хоогийн хамгийн сайн найз нь бөгөө түүний өвнөс гэрийн далхуурыг байн хэжигдэг. Харин нөгөөх нь аав шиг юм мастер болохыг өдөр шөнөгүй мөрөөдөн. Хэсэг хугацааны дараа тэд хотын төвд олж байгаа тулаан дээр хүрч ирдэг. Тэнд манаа хүүгийн аав өөр нэг Жао гэдэг кланы ахлагчтай үйлцэх гээж байна. Аавыгаа дэмжин зөгших хүүгийн хажуу Жаогийн хүүч бас зөгсөж байна. Тэр хоод хандаж аав ч энэ өнөдөр ялах. Миний эцэг болоо хэдтын хамгийн шилдэг тулаанч гэж хэлдэг. Ингэж хэлээд удаагүй байтал хоогийн эцэг өклийн цохолд хийх гэж байснаа гинэт болж багы сайн дураараа ялгчдах. инсууны ойлалцууж байгаа найз дэр ярина. Жаогийн хүүч түүник олж гсэн үгээр идэж байна. Эцгийнхээ нэр төрөгийг хамгаалахын тулд манаавцан түүнтэй тулаан хийхээс өр арггүй болчихдог. Гэвч насаар арай баг учир ялагдчихна. Тэртеэрсэн хоог ааван загнаж байна. Мастер түүнийг овейгүй үлдэл гаргалаа хэмээн бөгсийг нь урж өхөж гэтэл эйж нь гаднаас орж ирээд хүүг нь арай л хэтрүүлчихсэн байна. Энэ удаа зүгээр өнгөрөөчих гэж гуйснаар бяцхан мастер аврагдав. Дараа нь хоо эйж Аа я гад надад уушгоо зааж өгдөггүй юм бэ гэж асуухад ээж нь хөө минь чи астанта хэрвээ чи уушгооор хичээлвэл бий ч ин дийлэхгүй аав чи ч хамаагүй бодсон до бөхчүүлийг чинь 20 од байдаг хэрэг шүтдээ гэж хэлэхэд датсан хөө харин ч эсэргээр тулааны урлагаар хичээлвэл би илүү өрүүл чи хэрэг болох юм шиг надад санагддага гэж хариул. Иймэрхүү байдлаар олон жил өнгөрнө. Ха гэр бүлтэй бицэн охинтой болж аавыгаа хорвогийн мөг бусаар алдсан байна. Мөн энэ хугацаанд тэр уур шугаар хичээлсээр байсан бөгөөд нэлээд олон дүүэлд ялж чадварлаг тулаанч болоод авсан байдаг. Төвний ээж хүмэн одоо ялалтын төлөө тулаан зогсох хэрэгтэй. Чи өөрийгөө ямар хүч хэмжээний тулаанч вэ гэдгийг мэднэ. Одоо бусадтай хүч үзэх биш. Харин дотрых дайсантаа тулаг цаг чинь нэгэнт ирсэн шүү гэж хэлдэг. Хо, харин өөр бодолтой байх бөгөөд нас порсон эцэг минь надаас хүсч байгаа ганцхан зүйл бол манай кланы сэргэн мандалт гэж хэлэд гараад явчихдаг. Мара хүний дараа чи туланг эхлэж байна. Өрсөлдөгчөө тэр өмнө нь сонсож байгаагүй боловч царайг нь харангуу таа шууд олон жилийн өмнө түнд анхны бөгөөд одоо хүртэл ганц байга ялагдлыг нөмсүүлсэн жаогийн кланы нөгөө хүү байна гэж танддаг тэр түнд хүүхд байх та заасан хичээлээ дахиад нэг удаа заагаа дөгё гэж хэлэн тэдний дүгэл хийх талбай газраас нилээд өндөрт байрлсан байна манай хүнч арай гэж дэшэ гараад хүч тэнцүү үйлчилсэж эхэлнэ з одооны явцд хо хэт хэтэн удаа талбай дээрээ сунах дөхтөгч гисэн тайван байдлаа хадгалж чадсанаар өрсөлтөгч юм ялч аддаг Өнөөдөр дараа төр гертэ дахин нэг удаан Баатар болон Эргэн гэрж байна. Төвний саанаа Джинсүн өөрийн ресторанда баярын ширээ засан найздан баяр хүргэдэг. Арийн зогны үеэр хоёр эрэгтэй залуу гуй мастерд төхөж ирээд өвдөг дээрээ сөхрөн бидний шавьан болгож аваач хэмээн гоо. Хооч баярлын тэдний цаа зориолгыг нэг их сонирхолгүйгээр хамтдаа өргөж багш шев болцгодог. Энэ бүхний дараа хоёр найз хやつтд шинээр дэлгэрэд буй нэг төрлийн цаг амсч үцгээ хоо амсж үзеэд л шууд ямар гээч хачин амттай цавэ гэж асууход найз эндүүд наачаар кофе гээд нэг сонин юм орччихэд байгаа юм аа ер нь л найз минь манай уус барууныхны гарт ороод удаж чи бид нар баг гэлтгүй улсынхаа төлөө чадах зүйлээ хийхгүй бол гээч хэлээ цаашаа өргөжлүүлэх гэдэл хаа тоглом шавлаа болгож надд уус тур хамаагүй Надад миний ял алд нэр төрөл чухал гэж шин яраа гар тедний энэ удаагийн уулзалт дусна. Хоо хамгийн шилдэг нь байх юм тулд олон тулаанд орж өсөлдөгчөн ара араас нь ялж байна. Тэр бүр 10 хүнттэй зэрэг тулдаж өөрийн нэрийг хатд аяар зуурад тулч чаддаг. Үүний дараа залуухан мастер шэв урах хүсэлтэй хүмүүс хэдэн мянгаараа нэмэгдэн. Манай хүн ирсэн болгонд тэд ганц онд тогтоогоод шэвэн болгож авсаар л байдаг. Энэ бүх үйл явдлыг нэг нь нууцлаагаар хажуу талаас нь чимээгүй хэн харан сууж байна? Тэгс нэ хогийн хажуугар өнгөрөхдөө тэр түүний жихэнд чи жинхэнэ тулааны мастер чинтэй тулалдаагүй байгаа шүү гэд хорцосчих. Хэсэг хугацааны дараа жинсүн сайн хайстаа хандаж хэдэн үг хэлж байна. Тэр рестораныхаа дооцоог түүний өмнө дэлгэж тавиад андаа чиний шавгад байгаа хүмүүс өдөржингөө архиур чиний нэрээр хоол идчихвэ. Түү юу нэг ямар хүмүүсийг ойрын хурээлтээр оруулж байгаагаан жаахан анзаарсан дээ шүүгэ сануулбай. Дараагийн өдөр болоход хоогийн доорх сурагчдын нэгийг мастер чинь хевтэрт ортол нь балбад явуулчихсан байдаг. Хооч энэ үйлдэлд үнхээр ундуутсаж, жин сүлийн эрс таан төрсөн өдрөө тэмдэглэж байгаа нөгөө мастер төр хүрчихэв. Баярын өдрө ямарч тулаан хийх гээ гэж нөгөөх нь эвэр энэ асуудлыг шийдхийг хүсэг боловч хоо нэг бол тулалд нэг бол өвдөг дээрээ шүгтөөд надаас уурчлал гоо химэ тулгын шаардтак. Ид гал асарсны харсны тулан дээр жинсүүд гарч ирнэ тэдний дундуур орно. Найз энэ хаач аах ухаантай байж бусдын баярыг битгий өмүүлээч хэмээн тэр нэг талараа гуйж нөгөө талараа загнаж эхлэнэ. Харин хоо хариуд нь би тулааны дараа өвдсөн бүх зүйлсээ төлнө гэд босч хэд. Энэ үгнээс хойш хоёр найз аим шигтэн маргалдаж хоо хөөхд байхаас нөхрөлж ирсэн хамгийн сайн найзаагаан өч дүн амьдэн гэж бодтук гооронда хэлчэгдэг. Джинсүн <coughs> ч энэ үгэнд нь голдон гортлоо гамдна. Үүний дараа хоёр мастерын тулаан эхэлнэ. Тэд хүч тэнцүү, үжил зөх хөдөж, хоо бордам зангаасаа болоод сэлэмгүй болчихно. Ингэснж гисэн тэр өрсөлдөгчөөсөө илүү гарч чаддагч аль хэдийнэ зоксог цагн ирсэн гэдгийг мэдлгүй Уурандан эзэмдүүлж ухаангүй болсон чинийг дахин дахин цогсоорл байдаг. Аимсгалтай өгөөтэй мастер чинийг сургачт нь эрэстраны өөднөө шууд эмэлгэрүү аваад яв. Харин мастер хоо ялалтаан тэмдэглэж шүнжин архтаж архтаж үүрэр нэг юм гэртэр. Замд нь түнтее джинсүүнт тарахгүй гоо дулаанда яансанд нь баяр хүргэж хоёр цагийн өмнө мастер чинь нас барсан талар хэлдэг. Гэв чинь бүхэн түүний мэд мит, харамсалтаа мэдэний дөнгөж эхэлнэ байх. Түүний гэртэн ороод эртэл түүний ээж эхнэр бүр болог пецхан окнаг нь хүртэл хинэгэн орж хороочсон бай. Өвшөө хорсолдо автсан хоор чиний герт ирээд түүний хөөтөд ар. Залуу түүний гэр бүлийг ороосон гэдгээ бүлээн зөвшөөрөд өвү гашууда автсан хот сэлмэн суглаж өвшөөгөө авах завдал өгөлгүйгээр амийг орлооч өгдөг. Яахан мэдэхгүй болсон хоо мастер чиний зөгсөний хажууд гашууд нь суух түүний ихнэр хөөгтэй хараад сэлмэн далан хэсэг эргэлцэн зөгссөнө төднийг амд үлдэв. Хиндис гара залуу мастер гэрлүүгээ алхаж байна. Гэтэл түүний сурагч нар нөгөө зодуулсан нөхрөө багш дээрээ аваад ирнэ. Тэгээд нөгөө хэдэн за айл унэнэ хэлгээтэл би би яг үүндээ мастер чиний их нэрийг дормчилчихсэн. Тэр их нэрийнхээ нэр төрхийг хамгаалж надад гар хүрсэн. Намайг хутлаа хийсэнд үнхээр уучлаарай гэд нөгөөх нь өвдөгсөөр. Ортод болон ойр дотно гэж бодож явсан бүх хүмүүстэй итгэл алдарсан Хуа Яньжао шоконд орж харсан зүгтээ өөрийн мэдлгүй алхаж эхлэв. Иймэрхүү байдлаар амьд үгтэл болсон залуу мастер Олн Сарын турш тэнүүчилж аргаан барсанда усан живж хамаа хорлохоор шийдэн. Гэвдэл түүний амиг мүүн гэдэг нэгэн сохор бүсгүй авардаг. Тэгээд тосгонд авчирч түүнэс ямарч асуулт асуулгүйгээр асарч үндлэн дуст нь амьдрах сарч хүртэл гаргаж өгдөг. Нилээ тууцааны дараа хоо тэнхэрч сугар бүсгүүний ажил дууслаж эхэлдэг. Тэр мөүний өмнөөс бодаа суулгах боловч хөтөрхий яарсандаа бууруулсан байна. Бүсгүүний үүнийг мэдээд хоогийн өмнөөс дахиад бүхнийг шинээр хийж эхэлдэг. Энэ хооронд мөн манай залууд амдиртлын баг нэг өөр хичээл заах бөгөөд тэр бол дотоод амраамгла. Жилийн дөрөв үеэр л иргэдгэрин эргэсээр nilээ тууцаа өнгөрсний хэсэгт хоо мастер биш жинхэнэ тариач н хоо болсон байдаг. Заримдаа тэр хуучнаа саналсан уушугаар хийлдэг хэдиж ихэнхдээ л гэрийн хаар сархан ажил хийсэр өдрийг бардаг өвгөн болсон байна. Мөн бүсгүй нас барсан эцэг ихийнхээ газар дээр очиж хүндэтгэл үзүүлнэ гэдэмтэйг ярьж байхыг хоолоо сонсч өгдөг. Тэгэд гинэд гэр бүлийн санаж тэднийхээ газар дээр ч гэсэн очихыг үнхээр их хүсэж эхэлнэ. Хийлэт хэдин өдрөө үүнийг бодож явсны хэсэ то мүүнд удахгүй иргээ дэрнэ гэж хэлээд тэнжинд ирнэ 1907 он тэр төрсэн хотын хоо гудмар алхах боловч Танихын аргагүй өөрчлөгдсөн байгаад хараад ихэд гайхав. Гадаад хүмүүс түнтэй зэрэгсэн алхаж өөрсдийн шашнац сурталчлан байхыг хараад хоо хятад бүхэлдээ харийн төрөмгийлэгчдэд эзлэгдсэн байна гэдгийг ойлгов. Тэгээд гэртең гэрэд хамгийн төрүнд өөрийн тулаанд ялсан баримтууда шатааж эглэн. Эцэг ихийнхээ булшин дээр ирээд хоо тэдэндэ хандаж урт удаан хугацааны турш надад юуг зааж сурах гэд байс тэгт н одоо л ойлгож байна. Зууж байсан туурчлаараа гэж хэлдэг. Ээжтэй нь тэр дахиж эзээж түүний санааг зовоохгүй гэж амлал. Охиндоо харна сайн хүн байна гэж амалт. Хаа ихэрн до хэрхэн туслаж чадхаан эргэцүүлэн сууна. Тэгээд өнцнээ хүзлийг ард олны дунд сэргэж чадвал харийн төрөмгилвчтийн эсрэг хүчтэй цохилт өгч чадах юм байна гэмэн боддог. Инээд тэр энэ ин бодлон уу шуугаад намжиулан бодит тулхыг ирэмэлзэж эхэлнэ. Хуа Янжоо нэг удаа сонин уншиж байгаад Америкаас ирсэн тулаанч Оубрайны тухай олж мэднэ. Оубрай нэлээд олон дүвэл ялцсан байгаа бөгөөд хятуутыг бүгдийг нь сул дорой амтд хэмээн ярилцлага өгсөн байдаг. Хэсэг хугацааны дараа мастер хоо багын найз джинсүүд ирнэ. Тэгээд тээр надад шанхаа орох зардлын мөнгө зээлдүүлээчэ гэж хүйдэг. Гэтэл нөгөөх нь өнгөрсөнд мөнгө зээлдүүлээд ямар хууль ёлтлаар төгсснгийг мэдэх хүчээр энэ удаад найзыгаа датгалдсан хариудагаар гэрээсээ гаргадаг. Хоянжу найзыхаасаа гаraad мастер чиний гэр төрнө. Тэгээд эхнэрээс нь нас барсан өршөлдөгчдөө хүндэтгэл үзүүлэх боломж олгооч гэж хүйдэг. Энэ үдтрийн өөр хуан янжав дээр джинсүүний илгээсэн захидал бас баг хэмжээний мөнгө урч ирдэг. 1909 он Шанхаа. Мастер Хо Америкас ирсэн тулаанчтай төдөөл хийх гэж байна. Өнөөхнөх шиүдэрэ галт хэрэгч ирддик нүцгэн гараараа хэдтэн их цагаан ирмиг бодсогтөг гэд өөрхийдөө үлхэр томгийн амьт шиг нөхөр зогсож байдаг. Тулаан чиглэж нилээд үдцлснээсээс дээ овраан ялагдчих байна. Тэр болох том бийтэ учраас Хогийн хөдөлгөөний гүучэлгүй рингэн дээрээсуна. Тэгэд хаалцсан толгоогоор яг хадаас мөрөх гэж байтал Мастер Хуаянжоо өрсөлдөгчөн амжиж аварч Төвник жинхэнэ эр хүн шиг цан гаргасанд Оупрайн талархаж хүн төтгөл үзүүлэн хятад хүмүүсийн талар боруу бодож байсна залургулан уучлалгүй байна. Өөний дараа маны мастрын нэр алдар хятад да яраа цаураадэж эхэллээ. Тэр энэ дайлмаг ашиглан уушугаар хичээлт хүн болгоныг нэг дор цугларахыг уриалаад өөрөө чимбүү химэх холбоог үндэслэн. Хогийн байрлаж байгаа өрөөнд жинсүүн ирсэн байна. Тэр найзынха ялтад баяр хүргээд ганц сундаг эрх тогтох хүтэл хоянжоу амдралтаа анхуудаагаан айхнаас татгалцсан. Тэд улстаан тулгарч байгаа асуудлын талаар ярилцаж байна. Жинсу нэрстрана хааж шанхаад найзтаа туслахаар ирснэ түнд хэлдэг. Ингээд манай хоёр шинэ ажлаа эхлүүлж олон даргачтай төвлж бусдаа зөв үлгэр дээрэл болж эхэлдэг. Энэ үйл явдал хятад эзэн суух сонирхолтойгадад баячуудад нэг их таалагддаг. Тэд хоорондоо ялцсаж байгаад ууルス бологныхоо шилдэг тулаанчдыг авчирч олны нүдэн дээр энэ жижигхэн хятыг нүдний булаа болгоцооё гэсэн шийдвэрээр санал нэгдцгээд. Ингээд бидэнд киног эхлээд гаргасан тулааныг харуулна. Хоёр тулаанч өөрсдийн чадварлаг эзэмсэн зэвсгээрээ тултаж эхэлдэг. Мэдээж хүч тэнцүүхэн үйлцсэж өгөө аваатай явж байтал ягаадс чимбэд зэвсгээр хорондоос илчэх нь. Мана мастерч катанаагаар ярьхэмгүү тултаж байтал Танака хоогийн зэвсгээр ердөөсөж тултаж Хуянжоо ийм өрсөлдөлтө боломжийг ашигладаг хүн биш болохоор өрсөлдөгчөө хүнддгээд манай залуу түнс Сэлбиг нь буцааж өгөнө. Хэсэг хугацааны дараа эхний раунд дуусна. Тэмцээний гол шөвгч дараагийн үе бол гардн тулааны үе байх болно гэж зарлалаа. Энэ хооронд хоёр тамирчин, энэ хооронд хоёр тамирчин цай ууж хэсэг зур амс хийц гээж байна. Хурд бага ахтайг хурдхан хүндэрч гөөд хоо талбарлуу яарм бас. Дараачи раунд ч эхлэж бүх зүйл яг мана хүний санаснаар явж өтөл ягад чимбэ мастер хуан хамжоогийн толгой эргээд эхэлт. Шүүгч тулааныг эх хурдхан зогсоож завсралг өөх боловч хүмүүс юу болоод байгааг ойлгож чаддгүй. Хөгшин тулаанчыг судал дээр нь авчирцэл тэр жинсүүнт хандаж цайнд хор байсан байна гэж хэлт. Энэ үе сонсож ginseng-ийн хурдхан эмлэг явцгаая гэх боловч хоо датгалцж хэтэрхий өрөөц. Тэгээт ч би энэ тулааныг дуусгаад өхнө гисэн хариуг найзтай өгдөв. Тэр ginseng тулаанд шиг тулааны талбар дээрэ иргэн гарч ирнэ. Танакач төвний өмн гарч ирээд хэрвээ чи үргэлжлүүлэхээр шийдсэн бол би чамд ямар ч өршөөл үзүүлэхгүй шүү химээ? саналд. Хоо хариуд нь түн тэлрахснаар тулаан өрвөжлөн. Агуулгын хөвд хоо ялагддаг байна холгоонд хэрэгж хөлнө гişих газаргүй мэдтэй ажилдж байсан ч тэр олон жилийн өмнө мастерчийн тэргилж байсан ухлын цохлотын байрлалаас ирсэн танакагийн зүрх рүү чиглүүлээ зөвчөгдөг сүүлд чимүч тэр ухлын цохлотонд зөвчөгөх бүгд танакач үүнийг ойлгож байх зур мастер хог газар тэрийн он Өөний дараа Ушугч тулааны талбар дээр гарч ирээд хоог ялагдсан хэмээн зарлах гэж байтал Танака өрсөлдөгчөө татаж босгосноо жинхэнэ ааврах бол мастер Хуай Ханжаог хэмээн чангаар орилд``. Өөний дараа Ушугийн их мастер Хуай Ханжао сан найзынхаа гар дээр өөньж сурагчдынхаа өрөлдөнд амьсал хураав. Харин бидний түүний сүү сайртай бүсгүйхээ нүднээр ушуугаар хижээллэж байгааг харуултык. Jack эн түрүүд энэ удаагийн кино тайлбар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк, дараа subscribe хийгээрэй. Дараа уулзлаа түр байртаа Агаарт mm цаа -hmm. өдөртөө түр нэг юу яа гэдэг. Миний хуцаанаа Аадраатай. Ааг нэг юу хараад танаас шаард. Аадраатай.